За сайн бацхан уу онлайн үзэгчтэй. За тэгэхээр маркетингийн 3 минут сурал хичээлийн ээлжил дугаарыг би та бүхэнтэйгээ сурчлагын зорилго хэрхэн тодорхойлдог вэ гэсэн чиглэлээр ярилцаж бодлоо. За тэгэхээр сурчлагын үндсэн сурчлагын зорилгыг бол хэд хэдэн төрлөөр хуваадаг. Үндсэндээ 3 хуваадаг. Нэг нь бол мэдээлэх тийм ээ. Хоёр дахь нь үйл хөдлөлд дуудах. Гуравт нь сануулах. За тэгэхээр энэ сурчлагын зорилгууд юугаараа ялгаатай вэ гэхээр одоо мэдээлэх гэдэг нь бид нар одоо ийм шинэ бараа бүтээгдэхүүнтэй боллоо, ийм шинэ юмтай боллоо гэх мэтээр зах зээлд мэдээлэл хүргэх гээд. Одоо ялангуяа нөгөө ийм нарийн бүтээгдэхүүн ийм шинжлэх ухааны давуу талтай боллоо энэ мэдээлэл өгөх гээд байна, тийм ээ. Үйл хөдлөлд дуудах нь бол нөгөө цэвэр борлуулалтын шинж чанартай голдоо байдаг. Эсвэл одоо ямар нэгэн үйл ажиллагаанд хурж ирээчээ урьяад энэ төр гэсэн. Нөгөөх нь бол одоо энэ сануулах бол ерөнхийдөө брэндээ хоногшуулах. Одоо нэг төрлийн брэнд явуулдаг бизнесүүдэд их тохиромжтой байдаг. За тэгэхээр сурчлагын зорилго нь бас пирамид хэлбэрээр авч үзвэл одоо хамгийн суур хэсэг дээр нь бол анхаарал татах гэж байгаа. За тэгэхээр бид нэр сурчлагыг явуулах үед хамгийн ихний шатанд хүмүүсийг анхаарлыг татах хэрэгтэй. Хүн ингээд зурагт үзээд юм уу гадуур явж байтал хүү энэ ч одоо юу вэ гэдэг нэг хардаг шүү дээ, тийм ээ. Ингээд нэг анхаарлыг татах нь их чухал байгаа. Тийм учраас анхаарал татах шатанд бол та бүхэн сурчлагын гол мессежийг өгдөггүй. Тэгэхээр хүмүүс энэ сурчлага юм байна гэдээ яваад өгч жишээ нь. За дараагийн шатанд бол сонирхол төрүүлэх. За хүүе энэ ч одоо юу вэ гэж нөгөө чинь дахиж чод нэг үзчмээр санагдаад тийм ээ. Ячдаг. Энийг хэлж байгаа. За дараагийн шатанд хүсэл төрүүлэх. За одоо нөгөө сонирхоод нөгөөд чи очиж харлаа шүү дээ. Одоо юмнуудыг үзэж хараад танилцаад одоо тэр нь одоо юу гэдгийг хүүхийн иймтэйч болчих юмсан. Энэ одоо яс айтайхан идвэ ч гэдэг юм уу те. Ийм мэдрэмж төрүүлэх зорилготой хэсгийг хэлж байгаа. За тэгээд хамгийн мэдээж оргилд нь худалдан авалт. За энэ яагаад хамгийн сүүлд мэдээж хэрэг та бүхэн анхаарал татаад бөөн юм шаттай сурчлага явуулсны эцэст худалдан авалт хийх гээд байгаа шүү дээ хэрэглэгчээр. Тийм учраас энэ худалдан авалтын хэсэг бол юм жижигхэн байх нэ. Өөрөөр хэлбэл таны сурчлагын кампани хамгийн өргөн хэсэг нь бол одоо энэ анхаарал татах хэсэг дээр байна. Анхаарал татах хэсэг дээр та нэлээд их өргөн хүрээтэй явах бол худалдан авалтанд уриалан дуудах энэ хүсэл төрөхөөс хойш хэсэг дээр бол та нэлээд гүнзгий маркетинг хийх ёстой. Өөрөлдвөл сонирхол төрсөн хүмүүсийг бүр ахуулах хэмжээний сэдлийн төрүүлэх тийм цөөн хідэн хүмүүс зориулагдсан гүнзгий утга агуулга илүү гүнзгий мэдээллүүдийг агуулсан байна. Эхний хэсэгтээ бол та илүү өргөн хүрээнд илүү сонирхол татах тийм анхаарал өгөх ийм мессежтэй рекламууд явуулна. Тэгэхээр үндсэндээ хоёр төвшөнд та рекламныхаа зорилгыг хараад аль төвшний юм явуулах ёстой ядаж л үе шаттай явуулж сурах хэрэгтэй байх нэ. Ингээд сурчлагынхаа зорилгыг маш зөв тодорхойлоод борлуулалт бизнесээ өргөжүүлээрэй. Таны бизнест амжилт хүсье.